Шинэ оны босгон дээр Улсын хурлын гишүүн Ганбаатар хөдөлмөрийн үндэсний намд хэлсэн асуудал нь улс төрийн хүрээнд томохон шүүгэн тариад байгаа юм. Тэрээр хөдөлмөрийн үндэсний намд хэлснээр цаашид Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөх зам мөрөн эхлүүлж байж магадгүй байна. Харин гишүүн Ганбаатар өнөөдөр дээрх асуудалтай холбогдуулан албан ёсны байр сууриа илэрхийллээ. За улсын хурлын гишүүн Ганбаатар ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигт бэлтгэлээ базааж эхэлсэн үгүй юу гэдэг асуудал сүүлийн үед олон нийтийн сүлжээгээр тархсан. Гишүүн Ганбаатар оны өмнөх хүн намд эсэж баталгаа гаргадаг авсантай холбоотойгоор энэ асуудал үүссэн. Энэхүү үйл явцыг улс төрийн хүрээнийхэн Ганбаатар ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигт бэлтгэлээ хангаж байна. Хөдөлмөрийн үндсэн намынхан улсын хурлд нэг судалтай боллоо зэрэг олон асуудлыг ярьж байгаа юм. За ямар ч тааж хөдөлмөрийн үндсэн намынхан улсын хурлын гишүүн Ганбаатарыг эсвэлснээр улсын хурлын 2016 оны сонгуульд амжилттай орсох болов гэсэн таамаг Улсын хурлын хөөрч baina. За энэ асуудалтай холбогдуулан улсын хурлын гишүүн Ганбаатар өнөөдөр байр сууриа илэрхийллээ. За тэрээр хөдөлмөрийн үндсэн намыг сонгосон шалтгаанаа ийхүү тайлбарлаж байна. Хөдөлмөрийн үндсэн намд элсэж байгаа үндсэн шалтгаан бол нэгдүгээрт Монголын ард иргэд дахиад өнгөрсөн 25 жил шиг дахиад 25 жилийг дисэхгүй. Бид байгалийн үндэсний баялгаа ард түмэндээ ажлын байр бий болгох ядуурлыг буулгах гэсэн энэ үндсэн зорилго дээр хамтарч ажиллах ёстой. Нийт ард иргэд даяараа хамтдаа ажиллах ёстой. Хоёрдугаарт байгалийн баялгийг шударгаар бий болгоно гэдэг бол цэвэр засгийн газар бий болно гэсэн үг. Энэ засгийн газар яагаад бохирдж байгаа вэ гэвэл уул уурхайн томоохон үндэстэн дамсан корпорациудын хувийн засгийн газар шиг болсон байна. Энэ байдал засагдаж засгийн газар цэвэр болно. Бүр сүүлдээ улсын хурл өнөөдөр худалдагдсан юм шиг аашилж байгаа, аягалж байгаа. Гуравдугаарт нийгэм шударга болно. Өнөөдөр сая 200 мянган хөдөлмөрийн насны хүмүүсийн 470 мянган ажилгүй байна гэдэг бол нийгэм шударга биш байна гэсэн. Баян хоосны ялгаа улам их гарч байгаа. Ийм үед нийгэм шударга байх боломжгүй. Дөрөвдүгээрт Монголын тусгаар тогтнолыг улам баталгаажуулах шаардлагатай болсон байгаа. Энэ дөрвөн зорилгыг хөдөлмөрийн үндэсний нам дэвшүүлж тавьсан учраас би гишүүнээр хэлслээ. Одоо Манангийнхан Ганбаатар ерөнхийлөгч дэвшүүл одоо ард иргэд дэмжих гээд байна гэж цаадуулчин Норго хандж байгаа. Тэгээд тэдэнд би хандаж хэлье. Монголын ард түмэн чин сэтгэлээсээ ханд. Үнний үр, хутгны эр хоёр багтдгүй маа гэдгийг би тэдэнд хэлмээр байна. Монголын ард иргэд тэрийг шийдтээ. За улсын хурлын гишүүн Ганбаатар 2017 онд Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшихийн тулд хөдөлмөрийн үндэсний нам улсын хурлд суудалтай байх учиртай. Тэр дундаа улсын хурлд бүлэг байгуулах хэмжээний суудалтай байж намаасаа ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшүүлэх хэрэгтэй болох юм а. Тийм учраас хөдөлмөрийн үндэсний нам томоохон үүрэг хариуцлага оногдож байгаа гэдгийг улсын хурлын гишүүн Ганбаатар хэлж байна. За ер нь эрх ашгараа нэгдсэн Монгол ардын нам ардлын намын бүлэглэлтэй улс төрийн шинэ хүчин зөригтэй тэмцэх зүйтэй гэсэн байр суурийг тэрээр илэрхийлсэн.